За, хоёрын нэг нь тайлбарлая. Хайр сэт байгаа нэгээс 8 хүртэл байгаатай 8 хүзэр байгаа юм байна шүү дээ. 3 хүзэр зэрэг сугалчээ. Нэгдүгээрт нь сугасан 3 хүзэр бүгд сондгоо дугаартай. За, тэгэхээр сугасан 3 хүзэр гурлаа сондгоо дугаартай байна гэдэг чинь бүгдээрээ 1-8 хүртэл сондгоо тоонууд маань гэ дөрөв шиг тоогоо тий. За, бүгдээр яг хэр нийт боломж нь болохоор C8 хүзрээс 3 хүзэр сулгаад ирэх нь шүү дээ. Гэтэл гуруулаа сондгоо байна гэж чинь бүгдээрээ энэ дөрвөн шиг сондгоо таанаас л гурыг гадарцсан байна шүү дээ. За, энийгээ тэг хэлбэрлэх гэсэн үг. За, C4-өөс 3 гэдэг маань 4-ийн факторал их бах нь 4-өөсөө 3-ийг хэслээ. 1-ийн факторал тэгээд энэ 3-ийнхэн факторал гэх тээ. C8-оос 3 чинь болохоор 8-ийн факторал их бах нь 8-оос 3-ийг хэслээ. 5-ийн факторал өөрчлөн 3-ийн факторал. За, энийг юм битгэнэ гэсэн үг. За, тэгэхээр 4-ийн факторал чинь бол 1-ээс 4 хүртэл тооны өвчрөх гэсэн үг шүү дээ. Тэгвэл би 1-ээс 3 хүртэл тооны өвчрийг өрчгөн 4 болгоод тавьчих хураахын тулд. За. За, мөн 8-ийн факторалаа 1-ээс 5 хүртэл тооны өвчр, өрчгөн 6, өрчгөн 7, өрчгөн 8. Хуваах нь 5-ийн факторал. За, 3-ийн факторал 1, 2, 3 өвчрөгийг тавьчих ёо. За. Дараа надад ер нь энэ дот нь хэрэгтэйч дот хөвөр тооцоолоо гаргах. За, дан сондгоо дугаартай гарах нь 4 шиг юм байна. Нийт боломж тохоор энэ 6 тоостаад 56 шиг юм шиг. C8-аас 3 маань л 56 юм байна. За, хариугаа бол бүгд тэ заавал хураач тавих хэрэгтэй шүү. Тэгэхээр энэ маань 14:1 болчих юм байна. За, тэгэхээр AB нь бол 14 бах нэ. Сугасан 3 үзрийн хамгийн их тоотой 5. Хамгийн их тоотой 5 гэвч манай нөгөө нэг сугасан 3 үзэр дотор 5-ийн тоо заавал гачсан байх нь шүү дээ. За, хамгийн их тоотой 5 гэж байгаа юм чинь 1 2 3 4 5 6 7 8 гэсэн юм 8 үзэр байна да. Хамгийн их дугаартай 5 гэж энэ 3 ерөөсө гарч ирэхгүй гэсэн үг. Тэгэхээр одоо бүгдээр яах вэ? Нийт боломж маань C8-аас 3. За, гэтэл хамгийн их дугаартай 5 гэж 5 дугаартай гараад ирцэн. Тэгэхээр одоо бүгдээр үлдсэн энэ 4 дотроосоо би нөгөө 3 үзэр авч байгаа шүү дээ. Тэгэхээр 1 5 дугаар үзэр гадагшсан ч би энэ дээр нэмээд 1 2 хүзэр л нэмж авах ёстой шүү дээ. Тэгэхээр би одоо энэ C үлдсэн энэ 4 хүзрээсөө 2 хүзрийг хичнээн зэрэг авах бай. 2 хүзрээ аваад тэгээ санийхаа нөгөө 5 дугаартайгаа нийлүүл чинь. За, тэнгуэтл C4-өөс хойш чинь болохоор 4-ийн факторал их байна. 2-ийн факторал 4-өөс тэгээ хасцсан тэгээд энэ 2-ийн факторал нь C8-аас 3-аа бүгдээ түрнийг бодоод шууд энэ тавцан энийг ашиглачих за. За, тэгвэл юу болох юм гэс чинь 1-ээс 4 хүртэл тооны үржиг нь 2-та хураахаар 3 4-өлт нь тэ. За, энэ 2-ын доошоо оруулчих дөө. За, эсвэл энд нь 2-оо хуваачих. Тэгээд 56. За, 12-ыг 2 дахаар 6 хуваах нь 56 гэх юм байна штэ. Тэгээд заавал эцсийн яруу бүр хурааш тавь шүү за. 2 хуваахаар 3 28. Тэгэхээр манай энэ магадлал маань 28-ийг 3 болж тарах нэ. За, 3 дахь ахны ясан гэсэн чинь сугалсан хүзрийн дугааруудын үржүүр нь тэгш байх. За, тэгэхээр би 3 үзэ сугалсан шүү дээ. Үржүүр нь тэгш байхаар доор хоёр заавал нэг тэгш орно тий. Нөгөө хоёр сонгоож болно шүү дээ. Тэгэхээр үржүүр нь тэгш хаана. Эсвэл 2 тэгш орж болно. Эсвэл 3 тэгш орж болно. За, ингээд өшөө цаана надаа ямар боломж үлдсэн гэсэн чинь 4 гурлаа сонгоож болно тий. Тэгэхээр би энэ 3-ыг олж нэмжээснээс яг хэ гэхээр бүгдийн сондгоо байхын алцсан учраас дан сондгоо байхад түрүүн бид нар 14-1-гээд олцсон шүү дээ. 14-1. Тэгвэл энэний эсрэг үзэгдэл гэсэн үг шүү дээ. Өөрөвл 1-ээс дан сондгоо байх магадлал асчвал үлдсэн ядаж нэг тэгш тоотой буюу үржүүрэн тэгш хана гэсэн үг. Тэгэхээр энэ хариу маань 14-13 буюу энэ хэсэг маань 13 болно гэсэн.